За дээшүүхэн одоо шүүгч нэр төвчөгч зинзэн зөгтэйг одоо материалтай өнөөдөр танилцж байна л да. Энэ хуульцун байнгын хорооны одоо хуралдааны явцыг бас тодорхой хэмжээнд ажилсан, сонссон. Тэгэхээр манай одоо их хурлд сууж байгаа хуульчид маань ер нь бие биенээ маш сайн таньдаг юм шиг үл. Тэр хэн бэ, энэ хэн бэ гэдэг. Тэгээ тухайн хүнд хандаж хандлага нь хувийн одоо асуудлаар хандаж өнөөдөр энэ асуудлыг явуулаад байгаа юм уу та гэсэн тэр байнгын хорооны хуралдааны явцаас надад ойлгогдсон. Тэгэхээр бас сая Батбаяр шүүхийн үнхий зүйлийн дараа бас хэлээд байна. Тэр би бас өөрийнхөө хэмжээнд тэгж ойлгол. Ер нь альва асуудал бол энэ цагаан дээр хараар битсэн тэр хууль дүрм, журам энэ л одоо бүх одоо хууль журмын одоо гүйцэтгэл байх ёстой гэж ойлгож байгаа. Тэрнээс ямар нэгэн байдлаар бие биенийгээ хэд таньдаг. Тэгэхээр тэр асуудлаас хууны асуудлаас өнөөдөр Монгол улсын их хурлын одоо асуудал болгож орж ирж байгаа нь буруу юм уу та гэж ойлгож байгаа. За нэг асуудал байна. Асуулт асууя. За шүүгч нар одоо хэрэг маргааныг шийдвэрлээд гаргасан шүүгчийн одоо шийдвэр тогтоол дээрээ тухайн шийдвэрийг гаргасан үндслээ одоо ингээ бичихгүй орхидог. Дурдахгүй. Энэ тал дээр бол одоо иргэд нэлээд одоо шүүмжлэлтэй ханддаг. Шийдвэртээ одоо үндслээ бичихгүй байгаа байдал нь одоо тухайн шүүгчийн уур чадварт эргэлзэх эсвэл одоо ашиг сонирхлын зөрчилтэй байгаад юм шиг одоо олон нийтэд харагддаг. Тэгэхээр энэ тал дээр бас одоо нэр дэвшигчээс асууя. Ер нь одоо шүүх шийдвэртээ одоо үндслээ тусгаж буулгаж дэлгэрэнгүй тайлбарлах нь одоо зөв үү? Энэ талаар ер нь өөрөө чинь бодол ямар вэ? Одоо мэдээж одоо дээд шүүхийн одоо 24 одоо гишүүний нэг болж Монгол улсын одоо хууль тогтоомжийн хамгийн эцсийн шийдвэрүүдийг гарах учраас энэ дээр одоо таны бодол санаа ямар байдаг юм бэ гэдгийг асууя. За 84-р микрофон дээр цогт нэр дэвшиж хариулъя. За гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр одоо үчин төгөлдөгдөж байгаа хуулиар бол шүүхийн шийдвэр хууль ёсны бөгөөд үндслэл бүхий байх гэдэг ийм шаардлага тавигддаг. Тэгэхээр тэр шаардлагын ялангуяа тэр үндслэл бүхий байх гэдэг энэ хэсэг нь бол тухайн маргааны шийдвэрлэхэд шаардагдах талуудын маргааныхаа үндслэлийг юм уу эсвэл нцаалт бий болгож гаргаж өгсөн заасан нотлох баримтыг тал бүрээс нь бүрэн дүүрэн бодитоогоор үнэлж дүгнэснээ өөрөө бичих юм үүрэгтэй. А дараа нь энэ маргааны үйл баримтыг ингэж үнэлж дүгнэснээхээ дараа энэ тохирох хуулийг нь зөв олж сонгож хэрэглэж ингэж маргааны шийдэх ёстой. Тэгэхээр энэ шүүхийн шийдвэр үндслэл өөрөө бүрэн дүүрэн байх гэдэг бол яг уу нэг талаас бол аль нэг хэрэгэ оролцогчдод одоо таалагдах гэсэн үг нь бас биш юм шиг байна тий. Тэр бол таалагдах гэхээсээ илүүгээр шүүх яагаад ийм шийдэлд хүрсэн бэ гэдгээ ямар ч байсан бүрэн дүүрэн тайлбарлах бол үүрэгтэй. А энэ чиглэлд би одоо энэ шүүхийн тухай хуулийн төслүүд одоо улсын хурал дээр өргөн баригдсан хоёр ч төсөл байгаа. Засгийн газрын болоод Монгол улсын ерөнхийлөгчийн өргөн барьсан төслүүд. Тэгэхээр энэ төслүүд дээр бол хайрцангуу одоо тодорхой саналууд орж ирсэн байлээ. Жишээлбэл шүүхийн энэ шийдвэрийн энэ үндслэх хэсгийн аргачлал ямар байдлаар байх ёстой юм бэ? Яавал бүрэн дүүрэн болох юм бэ гэдгийг тухайлбал улсын дээд шүүхээс энэ шүүхийн шийдвэр бичих үндслэлийг одоо аргачлалыг боловсруулна гэдэг ийм шин зүйл багхгүй юм бол урд нь байгаагүй. Хэрвээ одоо ийм зүйл өнөхөр орж ирэх юм бол миний хувьд жишээлбэл одоо сахиргааны хэрэг маргаан дээр яавал одоо бүрэн дүүрэн үндслэлтэй шийдвэр гарч болох юм бэ гэдэг талаас нь тэр аргачлалыг боловсруулахад оролцох тий ийм боломж байгаа. Ер нь энэ чиглэлд бол бас бид нэр акц дэвшил хийх шаардлагатай. Тэгвэл энэ дээр нэг зүйлийг хэлэх гэхээр яагаад гэхээр нөгөө шүүхийн ачаалаас болоод бас яг үндэ бол зарим тохиолдолд одоо үнэхээр одоо шаардлагадах тэр цагийг гаргаж суух боломжгүй байх тий шахагдах цаг хугацаанд баригдах. Яагаад гэвэл бидний хугацаанда шийдвэр гаргаагүй бол бид нар бас эхлэн хоронд очдог бас талтай. Тэгэхээр ийм бас нөхцлөлүүд бол бас нөлөөлдөг. А гэхдээ үндслэл бол улам боловсруулах шаард болох ёстой. Тэр тал дээр бол хуулиар бол нэмэлт өөрчлөлт орж ирэх байха гэж найдаж байгаа. Каннибал гүшүүнд 1 минут нэмж өгөө. За, ер нь яг хөө альва хэргийг одоо
шүүхийн гаргаж байгаа шийдвэрийн тайлбар энэ үндэслэл одоо өнөөдрийн бидний яриад байгаа ард түмний одоо шүүхт итгэх итгэлийг хамгийн ихээр нэмэх юм асуудал юм аа. Тэгэхээр энэ дээр бол шүүхийн нэр хүндийн асуудал шүүхт итгэх итгэл гэдэг нь өнөөдөр шүүх байгууллагын хамгийн том одоо нэгдүгээр асуудал байх ёстой гэж ойлгож байна. За энэ тал дээр та бүхэн бас одоо тэр шүүхийн тухай хууль байна. Дээрэс нь одоо дээд шүүхийн шүүгчээр тал хамжигдах бах. Тэгээ энэ дээр шүүгч нартаа бас өөрсдийн одоо ажлын мөрдлөг болгож хамгийн одоо тэр аргачлалыг тодорхой болгож энэ бас бүх юмний одоо гогцоо асуудлыг хамгийн зөвөр шийдвэрсэн гэдгээ олон нийтэд одоо тайлбарлах энэ л асуудал бол та бүхний одоо үндсэн чухал асуудал шүү гэдгийг хэлээд тэгээд амжилт хүсье аа.